Яриа л байгаа тий. Хамгийн гол нь бас ойлгохгүй байгаа тохлоор яриа л байна. Ер нь 2010 оноос хойш л ярьж байгаа. Монгол төр бас нэг өөрийн гэсэн бодлоготой байя. Төрийн бодлого нь тодорхой байдаг. Төрийн бодлого нь тийм үү тогтвортой хэрэгждэг. Төрийн бодлого нь уялдаа холбоотой байдаг. Залгам чанартай байдаг. Ийм одоо урт хугацааны бодлоготой, урт хугацаан, дунд хугацаан, богино хугацаатай уялдаатай байх. Энэ асуудал одоо орхигдсан байна гэдэг 10 оноос хойш ярьж байна. А тодорхой бас үрдүнгүүд гарч байгаа. Бас ч одоо үрдүн гарахгүй ш. Гэхдээ одоо санаанд хүрсэн одоо хангалттай үрдүн гарахгүй байгаа учраас улсын их хурлын дараагаас захирамж гаргаж энх хамгаалалтын гишүүн, алтан уу гишүүн, цогт хөрөл гишүүн, бат төмөр гишүүдийн одоо бүрэлдэхүүнд ажлын хэсэг ажилласан. А ингээд тогтоолын төслийг танилцуулж байгаа. Энэ тогтоолын төслийг үндсэндээ батлагдсанаар бол яам байгуулагданаа. Урд нь бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд хөгжлийн төлөвлөлт эдийн засгийн яам гэж яам байхаар орсон байсан. Энийг одоо хасагдсан одоо байхгүй байгаа. А цаашдаа бол энийг бид хөндгөхөөс аргагүй болчих. Тийм болохоор одоо эцсийн хүртэл үрдүн гардаг болтол нь ажилланаа. Бид нар бол 1998 онд Монгол Улсын хөгжлийн үзэл баримтыг баталж байсан. 2006 онд мянганы хөгжлийн зорилт суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлого баталж байсан. 2016 онд тогтвортой хөгжлийн үзэл баримтыг 2030 он хүртэл уртгасан бодлого баталж байсан. Харамсалтай хэрэгждэггүй байсан. Ялсан нам болгон өөрсдийн бодлого хэрэгжүүлнэ гэдэг ерөнхий сайд болсон тамигдсан хүн болгон тийм үү би өөрийнхөө бодлого явуулна гэдэг ингээд төр нэгдсэн тодорхой бодлогогүй болсон. Сүүлийн 30 жил ингэж явж ирсэн. 1924-с 1990 он хүртэл 24 оноос хойш тэ. Монгол улсыг хөгжүүлэх бас нэг тийм бодлоготой урт хугацаатай дунд хугацаатай 5 жилийн төлөвлөгөөтэй ингэж явж ирсэн юм байлаа. 90 оноос хойш энэ тогтолцоо мань алдагдсанаас болоод үндсэндээ сүүлийн 30 жил бид нэр ийм бодлогогүй төрн бодлого нь тогтвортой биш дандаа солигдож өөрчлөгдөж байдаг. Үүнээсээ болоод нэг хөгжнө гэдэг асуудал чи яригддаг. Төрийн бодлого тогтвортой байх асуудлыг үндсэн хууль заасан тийм органик хууль босоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг хэрэгжүүлэхгүй байх юм бол үндсэндээ энэ хууль тогтоомжийг зөрчсөн одоо хариуцлага хүлээх ийм байдлаар бид нар явхаас өөр аргагүй болчих. Ингэжээж төр маань осны бодлоготой тэр бидний баталсан алсын хараа 2050-д 2050 он хүртэл урт хугацааны хөгжлийн бодлого баталсан шүү дээ.